Зай сахаалтаарай. Надагт. Мэрлээ. Бас тэр сөрөхөн салхи байна аа. Жохоо. Эшлэг гэсэн шүү дээ. Аа. Баярлалаа. Заа, дараагийн блог үзчих юм сайн уу? Тэгээ, царам. Наадэжтэй. Oh, don't be. Oh my god, any short social media that Watkins is releasing a Facebook video. Short out on get, which means any kitchen. Oh, yeah, I'm too much. I'm too good. I'm too good. Зайтлаа. Сарынаа үгүй харин. Чиг чиг. Боя хас. Яах вэ? Оцгоо болсон мэй. За ингээд энэ их орогтлонд ингээд хам хэрэгтэн болцоож байгаа юм да. Миний хам хэрэгтэн. Ингээд хам хэрэгтэн болцоож байгаа юм да. Аа, хамгийн гол хитсэн дүр нь нас төрчих шиг. Чохон оо. Хитэн мандрын байна. Миний янзрын өнөдөр барууд. Мандрын болгон дээр бичлэг хийж байгаа тэгээд. Яа, би шороо гасан доо хаад дөрөгийг хаа. Энэ дээд зүйл. Энэ мод их гоё харагдаад тахын. Амар гоё ногоо. Бишээ юу? Гүц болсон юм шиг том. За зураг авалт явуулж гээ. Оо, гүцний карта. This side, other side. Come other side. Come other side. Come, I'm coming.
Өөрийнхөө гараатаа. За нэг мандрин сонгооч. Энэ хойт юм мандрин томоо шившиг байна. Яаж мэдээ дээ? Энэ сонголоо. За. Гурван мандрин. Хайра, томыг хэдхэн дүүг юм нас дүрч юм шив. Манайх нь түүсэ. Түүч юм шиг байна. Зургаа судаг байна. Аа, тэгээд. Алис яцсан Japanese one. На тагс кристис юм шиг Шерта. Ага, бичлэг шүү. Аа, орооч читээ тойлоо. Одоо хойлгүй. Ленг. Син дээр. Аа, одоо чи. Энэ ара үстэй шүү. За, паста. Камар мастэй шүү. Энэ манах. Камар мастэй. Түүж ирчээд нь цайтай бош үтчихээр ич байна. Харин өнөөдөр би аяас нарах чинь. Барьдаа дээр таа наваа.